Тэр сонирхлын зөрчил гарсан гэдээ би одоо их тодорхой хэллээ. Одоо цог цэцэг гэж сайдаас ахуулаад сонирхлын зөрчилтэй зөндөө зүйл хууль бус юмнуудыг зөндөө хийсэн. Одоо тэр амар санаа хуучин дид сайд байсан тэрний лаборатори нь одоо яасан? Хуучин ийм аппаратор одоо Америкийн компани ийм мундаг гоё аппаратор хэрэглэнэ гэчихвүүтэй өөрөө эргэж хараад шал өөр аппаратор одоо клиникийн шинжилгээнд хэрэгж болдог аппаратор хийцэн. Энэ зүйлүүдийг одоо Наранбаатар гаргаж яриад байгаа биш. Энийг бид нар шалгалт хамтарсан шалгалт хийгээд энэ бүх муу муухай зүйл бүгд тэрэг гараад ирчихсэн жилийн өмнө. Одоо бид нар 7 сарын одоо 10-нд 19 оны 7 сарын 10-нд эрүүл мэндийн сайд удирдлагын зөвлөлд нь танилцуулагдсан. Одоо бүтэн жил гарan боллоо. Ямар ч хариуцлага тооцогдоогүй. Харин эрүүл мэндийн даатгал ерөнхий газар одоо жишээлхэд Happy Veritas лабораторид 850 сая төгрөгийн торгууль тавьсан. Тэд хүлэн зөвшөөрөхгүй шүүхэд хандсан. Шүүхтэр ялагдцсан байж байгаа. Тэгэхээр юу их энэ миний хэлж байгаа зүйлүүдийг шүүх хөндлөнгийн шүүх нь авч үзээд тэнд ялагдаад явж байна. Тэгэхээр энэ дэр одоо хариуцлага тооцоод энэ лабораторид жишээлхэд баахан хүний шинжилгээний хариу буруу гарсан асуудлууд байгаа юу? Байгаа. Энэ дэр бол одоо юу их сонгуулийн өмнө байхгүйгээд л баахан эрүүл мэндийн яам ярьсан уу ярьсан. Байгаа гэдэг нь өөрснийх нь хийсэн шалгалтаарч гарч ирсэн. Тэ мэ? Тэгэхээр энэ одоо хариуцлага тооцоод энийг одоо ийм зүйл гаргахгүй байх. Энэ лабораторид одоо зөв үрдүн хариу гаргадаг байхын тулд юу хийх хэрэгтэй байна вэ? Чанарын лабораторийн чанарын хяналтын тогтолцоотой болох хэрэгтэй. Энэ чанарын хяналтын тогтолцоогүйгээр одоо хэн зөв хийгээ хэн буруу хийгээд байгаа гэдгийг бид нар олж мэдэх ямар ч боломж байхгүй. За тэгэхээр энэ чанарын хяналтын тогтолцоо чанарын хяналт нь жилдээ 2 удаа явагддаг. Муу байгаа лабораториудын олон нийтэд зарладаг, хаадаг, сайн байгаагийн урамшуулад ажиллаулдаг. Ийм чанартай ийм юм явахгүй бол энэ болохгүй байх тийм үү? За тэгэхээр энэ зүйлүүдийг хийх хэрэгцээ шаардлага бол байна аа.